Тогтвортой хүүгчлийн зорилго дээд түвшний чуулга уулзалт өнөөдөр болж өнгөрлөө. Уулзалтын зорилго нь цар тахлаас үүдсэн сөрөг нөлөөг давн туулах, эдийн засгийн сэргэлтийг хурцгах болон 2030 он гэхэд хүрэх тогтвортой хүүгчлийн зорилгын 10 жилийн үйл ажиллагааны хэрэгжилтийг эрчимжүүлэхэд олон талын оролцоог хангаж, санал солилцох, за хамтын ажиллагааг бэхжүүлэхэд оршиж байгаа юм. Өнөөгийн байдлаар нэгдсэн үндэстэн байгууллагын системийн болон төрөлдсөн байгууллагууд санх хөтөлбөрийг төлөөсөн 11 байгууллага Монгол Улсын тогтвортой хөгжил ард иргэдийн ахуй амьдралыг сайжруулах чиглэлээр манай улсад суурин төлөөлөгчийн газраа байгуулан ажиллаж байна. 2015 онд нэгдсэн үндэстэн байгууллагын ерөнхий ассамблеийн 70-р чуулганаар мянганы хөгжлийн зорилтуудын залгам чалаа болсон тогтвортой хөгжил 2030 хөтөлбөрийг тунхаглан баталсан. Монгол Улсын хувьд тогтвортой хөгжлийн зорилгыг хангах чиглэлээр хэрэгжүүлсэн дараах ажлуудыг Улсын хурлын дарга зандан шатар онцлон хэлсэн юм. Монгол Улс тус хөтөлбөрийг өөр орнд удирдуулах ажлыг эхлүүлсэн дэлхийн хамгийн анхны улсуудын нэг. Тус хөтөлбөртэй уялдуулан Монгол Улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал хөтөлбөрийг 2016 оны 2-р сард Монгол Улсын хурлын 19-р тогтоолоор баталсан. Уг үзэл баримтлалын дагуу манай улс нэг хүнд ногд хорлогоор дунд орлоготой орнуудын тэргүүлэх хэрэгнээд багтаж доктортой өсөж байгаа эдийн засгийн олон салбартай нийгмийн хүрээнд дундаж болон чинээлийг дундаж давхраа дамгайлсан экологийн тэнцвэртэй байдлыг хадгалсан доктортой арчилсан засаглалтай болох томоохон зорилтуудыг төвшүүлж ажиллаж байна. За хоёрдугаар доктортой хөгжлийн зорилтыг хэрэгжүүлэх чиглэлээр институцийн шатлсан бүтцэн байгуулалтыг бий болгосон. Доктортой хөгжлийн зорилгын асуудлыг хариуцсан дээд түвшний бүтцэн Улсын их хурлын доктортой хөгжлийн зорилгын дэд тороо байгуул засгийн газрын түвшинд Монгол Улсын ерхий сайдаар хасуулсан доктортой хөгжлийн үндэсний хороо ажиллаж байна. За гуравдугаар Монгол Улсын хууль тогтоомжийн 2024 он хүртэл босонгуулах үндсэн чиглэлд Монгол Улсын доктортой хөгжлийн зорилгын үндсэн зорилт түвшин шалгуур үзүүлэлт болох тухай Улсын хурлын тогтоолын төслийг Алсын хараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлоготой нийцүүлэн боловсруулж засгийн газраас өргөн мэдүүлгээр тусгасан бөгөөд энэ намрын чуулганаар хэлсэж бодлохоор төлөвлөд байна. Тогтвортой хөгжлийн зорилгыг хангахад 2022-оос 2024 онд засгийн газраас зарим бодлогыг ерөнхий сайд Оюун Эрдэнэ танилцуулсан. Засгийн газар Монгол Улсын урт дунд хугацааны хөгжлийн бодлогод үндэслэн цар тахлыг богино хугацаанд эрсдэл багтаа таван тулах, эдийн засга сэргээх, иргэдийн амьдралын чанарыг дээшлүүлж дундаж давхаргыг дэмжих үндэсний шин тогтолцоо бий болгох, шударгаас цахим засаглалыг бэхжүүлэх зорилтыг дэвшүүлэн шин сэргэлтийн бодлого тодорхойлон ажиллаж байгаа. Засгийн газар Монгол Улсын 2022 оны төсвийн төслийг өнгөрсөн 7 хоногт улсын хурлд өргөн барьсан. Тогтвортой хөгжлийн зорилгод нийцсэн шинчлэлийг ирэх жилийн төсөвт тоцгсон. Жишээлбэл ядуурлыг устгах, өсвөлөн цогцоох зорилтуудыг хэрэгжүүлэх үндэс бол дундаж давхаргыг дэмжих үндэсний тогтолцоог бүрдүүлэх явдал юм. За тиймээс хадгаламжтай ирээдүйн иргэдийг бий болгох тогтолцоог бүрдүүлэх үүднээс байгалийн байлгын өргөжийг бэлэн мөнгөөр халамж хэлбрээр тараахаас татгалзаж, тэгээс 18 насны иргэдийн нэрийн дансанд боддоор мөнгөн хэлбрээр байршуулах тогтолцооны шинжилт шилжин орох болно гэдгийг онцолж байна. Амийн эрүүл мэндийг дэмжих зорилтыг хангах хүрээнд иргэн бүхэнчил нэг удаа урьдчилсан ажиллагаанд хамрагддаг бол тогтолцооны шинжилгээг мөн хэмжил эхлүүлнэ. Чанартай боловсруулалтыг хангах хүрээнд боловсруулалтын салбарын шинжилгээний багцуулыг улсын хурлд өргөн барьсан бөгөөд үүнд цахим боловсруулалт болон үр дүн гүйцэтгэл суурилсан шинжилгээг тусгасан. Мөн энэ жилийн жилээс засгийн газар үдийн цаг хөтөлбөрийг үдийн хоо болгож нэг хүүхдийн ах хүчлийн хэмжээ нэмэгдэж цаашдаа дасгалын чанарт томоохон ахиц гарна хэмээн үзэж байгаа. Энэ болон бид бүтцийг нэмэгдүүлэх, ээлтэй хад иргэдийн оролцоог нэмэгдүүлэх зорилтуудын хүрээнд хот хөдөөгийн хөгжлийн тэнцвэрийг хангах, төвлөрлийг саргалах, Улаанбаатар хотын автоцмын төвлөрлийг бууруулах, нийгмийн тээврийн үйлчлэгээнд чанар хөтөлбөрийг сайжруулахад мөн 22 онд тодорхой анхаарах болно. Улс орны тогтвортой хөгжлийн зорилгын хэрэгжилтийг хэрхэн хангаж ажиллаж байгаа үзүүлэлт нь гадаадын хөрөнгө оруулалтыг эх орондоо татах суур нөхцлүүдийн нэг болдог хандлага руу дэлхийн нэгтэрэ шилжиж байгаа. Тэгэхээр Монгол Улс өнгөрсөн хугацаанд олж авсан ололт амжилтаа ирээдүйд ахиулахын төлөө ажиллах болно гэдгээ онцолж байна. Улсын хурлын Монгол Ардын намын